Биеэ сор гадагшлуулах наалт гэдэг бүтээгдэхүүнийг хөлөндөө наагаад тонсон чинь хар өнгөтэй болчихсоос ирдэг дээ. Тиймэрхүү бичлэгнүүдийг үзэж байсан уу? Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэрэгчлэн Бондыг сургуулийн багш Ken Harvey хор гадагшлуулагч хөлийн наалтыг хамгийн түгээмэл бөгөөд их ашиг олдог ловер гэж нэрлсэн байдаг. 2018 оны нэгэн судалгаагаар 18-аас 64 насны 53 хүнд хөлийн наалтнаа чонуулах туршилт хийсэн байна. Уг туршилтын дараа тухайн оролцогчдын биед байх хүнд металлын агуулмжийг хэмжихэд ямар ч өөрчлөлт ороогүй байжээ. Тэгвэл яагаад наасан наалт нь хар өнгөтэй болоод байна вэ? Weizmann-ы шинжлэх ухааны хүрээлэнгийн судлаачдын мэдээлснээр хоргожуулах гэх наалтад байх бодисуудын ихэнх нь чиглэг орчинд өнгөө ургах чадвартай байдаг. Харин хүний хөлийн уланд 125 мянган орчим хөлсний сүв байдаг бөгөөд өдөртөлд ор хаяж 285 мл хөлс ялгаруулдаг. Нөгөө наалтуудын өнгөө хуургаадаас шалтгаан зүгээр л хөлийн улнаас ялгарсан хөлснөөс үүдсэн байх нь. Эрүүл мэнд нь бидний хамгийн эмзэг сэдвт хамаарах тул альва хуурамч бүтээгдэхүүн түүнийг сурталчилсан мэдээлэл ирсэн хандаж сайн нэгтэлж мэрэгжлийн хүнээс зөвлөгөө авч байгаарай. Монголын баримт шалгалт төвийг дагаж их сурвалжаар баталгаажсан бодит мэдээллүүдийг авч байгаарай. Эрүүл мэндийн аливаа мэдээлэл сарвал ухаанаар хэрсүү хандцгаая. Баталгаатай мэдээллийг дэмжигч Монс хүнс хамтрагч технологийн зэрэгүүлэгч компани Midan